Хүний нөөцийн хамгийн чухал асуудал бол хэрэглэгчдийн эрх хэрэгцээний нийцэн тусан зөвшөөрлийг үзүүлэх. Эрүүл мэндийн салбарт ажиллах хүний ажлах хүчний хөгжил, оновчтой байршил хангамжийг энэ одоо илүү хөнгөх юм аа. 2014 оноос эхлэн одоо энэ хангамж хүртээмж үзүүлэлтийг динамикаар жил бүрийн энийг гаргаж байгаа. За судалгаагаар бол Монгол улсын дундаж хүн ам эрүүл мэндийн ажил хүчин 10,000 хүнд одоо хүний нөөцийн үзүүлэлтүүд бус улс орнтой харьцуулсан байдлаа гаргаж байгаа. Чанарын болон тоон судалгааны статистик үзүүлэлт болуулсан. За 4 бүлэг 90 хүснээр 74 төрөлтэй тийм 3 хавцтай төрсэн судалгааг хийсэн юм аа. Тэрнээс толчхон хүрэж байна. За өнөөгийн байдлаар бол 3244 эрүүл мэндийн байгууллага 47429 ажил хүчин ажиллаж байна. За 20-29 насныхан бол сүүлийн жилүүд эрс нэмэгдсэн. Эрүүл мэндийн салбарын бол эрс залуучууд хүйсийн хувьд эмэгтэйчүүд бол тогтмол давмгайлж 81.6% байгаа гэдгийг судалгаар бол харуулж байна. За эрүүл мэндийн ажил хүчний байршил нь бол анхдах шалтгаан 548 байгууллагуудад нийт ажил хүчний 22.9%. За хоёр дахь шалтгаан 34 байгууллагад 18%, гурав дахь шалтгаан 10 байгууллагад 16.3%. За 3 амарч газар 1.8%, 1230% эдлэг 17.3%, 1177 хувийн эмийн сан бол ийм хангам нийлүүлэх байгууллагад 8% байршиж ажиллаж байна. Тэгэхээр эндээс та юу гэж хэлж байгаа вэ? Сүүлийн жилүүд амраахын сургуулийн маш олон хүн одоо төгсөлтийн тоо нэмэгдсэн. За тэгээд ажил хүчний байршил нь хувийн эмнэлэг олноор байгуулагдаж улсын одоо мэдээлэлүүд бол ажил хүчний тоо хэмжээ бол тогтмол тийм юутай байгаа. Тэгээд бидний дэлгэх боломж нь бол хувийн салбар байгаа гэдгээс харагдаж байна. За эрүүл мэндийн ажил хүчний 20.2%-ийг ихэмж 23.9% сувилагч 10.6 эмнэлгийн мэргэжилтэн. За үүндээс ихэмж сувилагчийн хадсал 1:1.2 байна. За энэ бол 2015 за бид нар бол бас ингээд удирдах ажилд нэм ихэмж сувилагч гэдэг ингээд энэ зүйл гэдгийг графикаар харуулж байгаа. Бусад орнд бол энэ сувилагчийн хадсал бол өндөр байдаг. За манай нөхцөл бол энэ тоон илүү өндөр сувилагчийн тоонтой харьцуулахад. За ажил хүчний хүртээмж Монгол улсын 10,000 хүн амд 31.6 ихэмж, 37.5 сувилагч, 24.5 эмнэлгийн мэргэжилтэн техникийн боловсролтой бас ажилтан бол ажиллаж байна. За хөдөө ажиллаж байгаа орон нутагт ажиллаж байгаа 10,000 нууц ихэмж сувилагч нь Улаанбаатар хотын одоо юунаас бол ингээд графикаар харахад нэг юм чинь хөдөө 441.7 хүн ер нь хөдөө байгаагаас 1.6 дахин илүү эмч сувилагчийн харьцаа. Тэгээд энэ оногдож байгаа хүний тоог нь харахад бол хөдөөд нэг эмчит 441 хүн, хотод 236 хүн ингэж ногдохоор ойлгогдож байсан байна. Тэгээд энэ сэний тоо баримтаа дэлхийн бусад улс орнуудын одоо 80,000 хүнд орох хүний нөөцийн хангахын салбарын харьцуулж үзэхэд бол Монгол улсын 10,000 хүнд орж эмчит хөгжиж байгаа орнуудаас 3.1 дахин, хөгжингүй орнуудаас 1.4, өндөр хөгжилтэй орнуудтай бол 1.1, дэлхийн дунджаас 2.3 дахин өндөр байгаа. Ихэмжийн хангамж маш өндөр үзүүлэлттэй байгаа бол энэ графикаас харуулж байна. За дэлхийн мэндийн бүс нутгийн 10,000 хүнд орох эрүүл мэндийн үзүүлэлттэй бас харьцуулж үзэхэд за 10,000 хүнд 15 сүүлчийн хөгжиж орнуудаас бас 2.4, хөгжингүй орнуудаас 1.1, өндөр хөгжил орнуудаас 2 дахин бага байгаа. Сувилагчийн тоо бол харин эргээд бол бас бага байгаа. Энэ сувилагчтай харагдаж байна. За мөн одоо бас энэ өндөр хөгжилтэй орнуудтай харьцуулсан 5 орноос Монгол улсын 10,000 эмчнэрийн үзүүлэлтийг бас харьцуулан харсан байна. Япон, Малайз, Солонгос, Сингапур, Монгол гэдэг үсгээр манайх бол их эмч нь бол ногооноо байгаа. Тэгээд эмчийн тоо бол харьцангуй өндөр байгаа.
бид хүмүүс харж байна. За. Монгол улсын дундаж хүн амбай эрүүл мэндийн ажил хүчний тоо бол ингээд жилээс жил өсөж байна. Дундаж хүн амын тоо өсөж байна. Ажил хүчний тоо 16 онд харьцуулан авч үзвэл хүн ам 288 тонны 280 өсөж байгаа. Эрүүл мэндийн нийт ажил хүчин 782-оор өссөн хүн амын тоотой байна. За харьцуулаад. За шинжил хөдөлгөөнийг бас энэ дээр бид нэг гаргасан. Шинээр ажилд орсон, шилжиж ирсэн, шинээр төгсөж ирсэн 2015 оны байдлаар мөн одоо дэлгүүрт гарсан элийн ордоо гарсан гэсэн утгатай. Тэгээ хэмжиг онцгой авч үзвэл сүүлийн 3 жилийн дундаар 1300 эмчнэр төгсөж дундчаад сүүлийн 3 жилийн дундаар 40% нь буюу 470 орчим хүн тухайн жилдээ ажилд орсон. 1300-аас 470-д ажилд ордог. 3.1 орчим одоо ажилд ордог юм байна. Бусд нь бол одоо дахиад сургууль соёл өөр ингэж явахаар харагдаж байна. За тэгээд дүгнэлт хэлхийн өмнө бол би бас ингээд та бүхэн сая судалгаа хийгээд ямар зорилготой энэ судалгааг хийсэн бэ гэхээр ажил хүчний жилээс жил нэмэгдэж байгаа сурж төгсөж байгаа ингээд шинжилгээ мэргэжилтнүүдийн тоон одоо ажлын байр бол цаашид эрүүл мэндийн салбарт байгаа энэ боломж нөхцөлийг яаж уялдуулах ёстой вэ гэдгийг гол нь бол харуулахыг хичээсэн. Тэгээд та бүхэн мэдж байгаа эмчний тоон өсөж идэг. Эрүүл мэндийн үндсэн үзүүлэлтүүд нь бол тийм айхтар сайн одоо бууж өгөхгүй. Жишээлбэл эхийн индэглэл, ясын индэглэл, дундаж наслалт энэ гол бидний амин чухал критериуд маань хангалттай хүссэн хэмжээнд буухгүй. Зүгээр эмчний төгсөж байгаа оюутны тоо, төгсөгчдийн тоо, за хувийн эмнэлгийн тоо энэ юмнууд өсөж идэг. Эндээс юу харж үзэх вэ гэвэл бид төгсөгч нараа илүү одоо бас бодлоготойгоор бэлдэх. Цаашд нь одоо сургууль илсгээс наваад эмнэлгийн төгслийн өмнө сургалтаас ихсүүлээ төгслийн төгслийн дараа сургалтын дээр зайлшгүй бодлого барихгүй бол одоо хүссэн хүн болгоны хүссэн чиглэлээр нь сургаад байвал энэ олон хүмүүс нэгдүгээр ажлын байрч байхгүй, хоёрдугаар эрүүл мэндийн нийт зардал маань өсөх. Одоо энэ чинь та бүхэн мэдж байгаа. Жилээс жилд одоо төгсөгчд маань юуны эрсдэнд болъё гэж хэлдэг вэ гэвэл дандаа одоо дүр сонирхолтой, нөхөн сэргээг, лаборатори тэр хүнтэй илүү одоо хүний аймнаас одоо тэр асуудал үүсгээд байгаа. Яг одоо өндөр одоо ачаалттай одоо бүр эмэгтэйчүүд сүүлийн үед бол бас их одоо янз бүрийн шүүх зарга янз бүрийн их болцсон тийм юмнуудаас бол зайлсхийгээд аль болохоор одоо онцлогоож гэдэг юм уу мөнгө цаашаа бизнес хийх боломжтой тийм чиглэл рүү бол нарийнх ийм хандлага гараад байна. Тэгэхээр энэ юу болж байгаа нэгвэл эмчнэр маань олноор бэлтгэж байгаа мэт боловч тэр хүмүүсийн байршил нь бол оновчтой биш. Яг одоо үндсэн үзүүлэлтүүдийг буулгах ёстой. Тэр яран тусламж үйлчлэгээ, яартай тусламж үйлчлэгээ, тэр албан тус өвчний одоо зүрхний шигдээс техник тус харуулт гэдэг тэр юм дээр эмчнэр очиж байршихгүй, тэрүүгээр мэрэгшихгүй. Илүү одоо хөнгөн хялбар тийм юм руу ингээд байрсаас манай одоо бусад гадаадын орнууд дээр бол энэ эмч мэрэгчлүүдийн чадвар тэр тоон бол өндөр мөртлөөсөө тэр зүйл нь тэр юмнууд нь зөв хуваарлагдсан учраас үзүүлэлтүүд нь дандаа бууж явдаг. Манайх болохоор зэрэг үзүүлэлтүүд хангалттай буухгүй мөртлөөс эмчнэрийн тоон нэмэгдээд идэг. Гэхдээ эмчнэр маань тийм чанаргүй байна уу гэхээс илүү байршлууд тэдний урамшуулж байгаа тогтолцоо маань буруу байж. Үнэхээр тэр өндөр ачаалттай ажилладаг. Тэр нэгдсэн эмнэлэг дээр одоо ганцаараа ажиллаад өдөржингөө тэр няраа хөвгөдөд тусламж үзүүлж байгаа тэр схемийн эмчийн цалин ажиллах нөхцөлийг бид нэр орон тойд стандартын тэрийн сайн одоо зөв бодлогоор одоо хамгаалж одоо бий болохгүй болвол одоогийн байгалаар нөгөөдөл нь ажиллаад байдаг бусад төгсөгч чинь дандаа одоо ингээд жишээлбэл судалгаа хийгээд үзэхэд бол дүр сонирхолоор төгсөж байгаа хүмүүс яаж юм гэхээр төгсөн удаа дүр сонирхол болчдаг. Тэгээд бид нар чи оронтой угаасаа байхгүй учраас хувийн эмнэлэг нэг яг ч юм уу нэг эрдэнэний эмнэлэг ташаад ажиллаждаг. Тэгээд бид нар бол маш сайн онцлогоо бий болгож байгаа нэг үгүй. Нөгөө багшаараа заасан нөгөө л имийг 2-3 дахин авиадах юм хувлаад тэгээд манай эмнэлэг сайн гэж рекламталтаа зэрж хүн чинь тэр сайн болов энэ сайн болов гэж нэг үзүүлчихээс хүн 4-5 удаа үзүүлчихдэг. Тэгэхээр нийт зардал тэр ачаалтын хоосон өсгöd байгаа ийм байдал харагдаад байна. Тэгэхээр цаашдаа энэ дээр бодлоготойгоор яг тэр шаардлагатай юм дээр илүү хүмүүсээ сургаж боловсруулахгүй бол асуудал маань бас
юу болох вэ? Тэгээ энэ дээр чиглэсэн тэр санхүүжилт цалингийн урамшууллын тогтолцоог бас одооноос эхэлж бид зөв одоо биднэрт гаргах шаардлагатай байна гэж энэ дээр гол энэ судалгааны одоо чанарын үр дүн төр байгаа. Тэгээд эрүүл мэндийн салбарт зөвхөн залуужж байна. Энэ бол яг зөвхөн шууд одоо ирээд орон нутагт хадгалаад бол илүү ажиллаж байгаа. Тэгээд энэ бол цаашдаа ингээд залууж тэр хандлагыг бий болгож байна. За ажил хүч нь бол урд оноос 2.8% өссөн. Гэхдээ энэ бол голцоо хувийн эмнэлэг тэр юуны чиглэлээр нэмэгдэж байгаа. За хангалттай шаталд ажиллаж байгаа хүний нөөцийн тоо буурч 3 дахь шаталд нэмэгдсэн байна. За 10,000 хүн нутаг хэмжээ солилцоогийн нягтар Улаанбаатар хотод төлөө орон нутгаас 1.9 дахин өндөр. Монгол улсын 10,000 хүн нутаг хэмжээнд тоо өсөж байгаа өвчнгүй орнуудтай харьцуулахад бол олон улсын дунджаас өндөр. Жил дунджаар 1,300 их хэмжээ өсөж байгаа. Энэ 40% одоо ажилд орж байна. За 2015 оны тэтгэврийн насны 980 их хэмжээ ажилд байгаагаас 142 эмчилгээтэй гарсан ба 85.5 тэтгэвртэй гардаг үйл зураг харагдаж байна. За цааш эмчнэр бол бас илүү одоо юм тэтгэвртэй гарсан ч гэсэн ажилтдаг одоо тийм хандлага бас байдаг. За 10,000 зөвлөмжүүд одоо Улаанбаатар хотод нэг онд тулгуур их хэмжээ солилцоогийн хязгаар олон улсын төвш нийцүүлэг хөдөө орон нутагт Улаанбаатар хотод нэг хүнд онд их хэмжээ үтэмжийг оновчтой болох хэрэгтэй байна. Аймаг хотын маань спорт 10,000 хүн эрүүл мэндийн салбарын ажил хүчний тоотоо уялдуулж энийг зөв төлөвлөх, төлөвлөлтийг зөв шийдвэрлэх. За анагаах ухааны боловсрол сургууль төгсөгчид болон шинээр ажил орсон идэвхтэй гарч байгаа эрүүл мэндийн ажил хүчний хоорондын харилцан хамаарлыг тооцоолон сэлгэлт шинжилтийг хяналтанд авч бодлого барьж эрүүл мэндийн салбарын ажил хүчний захимд санг бүрдүүлэх, хүний нөөцийн хөдөлгөөн байршил хангамж сэлгэл шинжилтийг төгслийн дараа сургалт, эдийн мэргэжлийн зэрэг олболтын хяналтыг сайжруулан үн зөв мэдээллийг бодлого боловсрол шийдвэр гаргах хангах. За үүдэн эмнэлэг эмийн сангийн өсөлт хэд таран байршуулсан хүний нөөцөнд тусан зүйлсийн чанарт эргээд нөлөөлж чадахгүй байна. Үүнийг анхаарч үүдэн эмнэлгүүдийг нэгтгэх, тусан зүйлсийг хорших, хамтарч ажиллах бодлого барьж их хэмжээний тооны харьцаа дэлхийн болон олон улсын төвчөөс байн болдог. Ялангуяа Улаанбаатар хэд өндөр байгаа тусан зүйлсийн чанартай уялдуулалтаар судалгаа хийж байгаа хэмжээ хөгжүүлээ. Нийгмийн эрүүл мэндийн тусан зүйлсийг үзүүлэх ажлын хүчин тоог нэмэгдүүлэх, шинэ дэвшил технологи үйл ажиллагааны өргөжлөлтэй холбоотойгоор ахуй засаж ирээний засаж хөдөлгөөний сэтгэл зүйч өндөр технологийн инженер мэргэжлийн одоо бодлого хөдөө орон нутагт ажиллахыг дэмжих энэ гэсэн ийм одоо зөвлөмжүүдийг өгж байгаа маа. Тэгээд хамгийн сүүлийн зөвлөмж дээр би зөвхөн нэг жишээ татаад хэлхийг хүсэж байна. Бид нар бас нялхсан эндэгдлийн нөлөөлөлт одоо хүчин зүйлийн судалгаа хийж одоо энэ саяны юунд бол бас тавьсан. Эндээс юу харагдаж байгаа нь одоо дараагийн үеийн сэтгэл тавих юм билээ те. Бас бид нар энэ ялсан чиглэлээр сумын төвшөнд одоо ямар байгааг бас судалсан. Тэгэхээр яг энэ судалгаа хийгээд нялхсан эндэгдлийн судалгааг ингээд хийгээд үзэхдээ зэрэг хөдөө орон нутагт бол нярайн анхдаг засгийн амьдралын их барих эмэгтэйчүүдийн их барих багын нярайн сувилж үзүүлэх, нярайн эмчийн хүртээмж баг байгаа, нярайн амьтын засгийн амьдрал тусламж оройтож хүрэх гол шалтгаан болж байна. За аймагуудын ярилцлага сүмжийн нэгжийн зохион байгуулалт хангалтгүй, эмгэг нярайн засаг байхгүй, нярайн одоо хоёр дахь шалбар өндөж энтгэхэд нөлөөлөх хүчин зүйл болж байна. За төгслийн өмнөх дараах сургалтын чанар хандлагагүй шаардлагатай зүйлсээр үзүүлэхэд одоо мэдлэг чадвар нь дутмаг, ялангуяа энэ чиглэлийн мэргэжлийн шинэ аппарат ашиглах чадвар сул байна. За эрсдэл өндөртэй нийслэл их барих эмэгтэйчүүд хүүхдийн эв солигч ачаал их урамшуул байгаагаар одоо энэ одоо эс хүчний ирж хүчийг буулгаж яана гэсэн судалгааны өсөлтөд гарсан. Тэгэхээр бид нар эндээс юу хэлэх гээд юм гэхээр яг шаардлагатай юм дээр энэ инженер маань байршиж ажиллах тэрийг бодлоод дэмжихгүй байгаас болоод дундаж наслалт бол тэр өндөр хөгжсөн орнуудын дундаж наслалт бол 85-аас дээш байгаа шүү. Хүчний нөгөө эвж солигчийн харьцаа манайхаар ойролцоо орнууд. Манайхаас бага орнууд ч гэсэн өндөр байгаа. Бүсийн тэгсэн мөртлөөс бид нар маш их хэмжтэй мөртлөөс дундаж наслалт нь бага. Одоо 70 хүрэхгүй насурч байгаа хүний тоон бол бүсийнхээ орнуудаас хамгийн бага байна гэж хэлээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаар бол 32% байгаа. 100 хүний одоо 32 нь бол 70 хүрэхгүй хэмжээд байна гэсэн ийм үзүүлэлт нь бол танай орны энэ үндсэн үзүүлэлт чинь бол бага байна. Гэхдээ хүний нөөцийн хүч чинь хүний
хүний нөөцийн бол юу чинь хангалттай. Тэгэхээр биднээс цаашаа болгоны түвшинд энэ одоо шаардлагатай мэргэжлүүд дээрээ тэр эрсдэл үүсгэж байгаа зэрэгжүүлэлт масвартанд хүргээд байгаа энэ чиглэлээр эмч мэргэжлэлний болгоор төгсдийн өмнөх сургалтч тэр төгсдийн дараах сургалтанд ч тэр анхаарч бэлдэхгүй бол эмч нар маань ихэнх нь өөр одоо тэр хүссэн одоо юу гэдэг цалин одоо юу гэдэг орлого олдог илүү амар хялбар чиглэл рүү явах хандах тийм байдалд бол юутай байх. Тэгэхээр резидентийн сургалтын эсэлт энэ юмн дээр бол яг тэр шаардлагатай чиглэл рүүгээ илүү төлхөө авдаг, эсүүлдэг, тэрэнд илүү цалин одоо төрийн санхүүгийн санхүүжилтийг зарцуулдаг байх шаардлагатай байна. Гэхдээ нийгмийн эрүүл мэндээр бол төрийн судалгаанаас гарсан нийгмийн эрүүл мэндийг бол бид нар бас анхдаг шатд ялангуяа хөгжүүлэхгүй бол мэдээж тэр анхны шатд ажиллаж байгаа эмч нарт нийгмийн эрүүл мэндээ маш сайн одоо өчсөн сэргийлэх үйл ажиллагаа нийт ард иргэдтэй хэрэгжүүлж чадвал суманд гэж 241 хүнд нэг эмч ногдож байгаа хөдөө орон нутагт гэдэг чинь бид нар биш суманд 241 биш юунд нийт 241 байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар энэ их ачаалтыг бууруулахын тулд өчсөн сэргийлж тэр чиглэлээр хүнээс сургаж ажиллаж чадвал илүү их өндөр амжилтанд хүрэх боломж байна гэсэн ийм одоо зүйлийг аваад танилцуулж байгаамаа.